тийм юм хийж болох байнгээр нас сууж байгаа юм. Хоёр дахь нь энэ дусаалсан өрөө гарах асуудлыг бол бид яагаад дэмжих болох юм бэ? Чи дэмжих ёстой шүү дээ. Одоо ингээд дулааны удирдал эхлэн Монголд жуулчд орж ирнэ. Төмөр зам нисэх бодол дээр ч ийм өрөө байх хэрэгтэй шүү дээ. Тэр байгууллагууд хэрвээ хөрөнгө оруулалтаа хийгээд энийг хийх ёстой шүү дээ. Тэндээ бас бизнес хийж байгаа бол хийж чадахгүйнүүд нь бас гадаа гараа тамхитдах нээлттэй байна шүү дээ. Одоогийн зохицуулт нь хэвээрээ л байгаа. Тийм учраас энэ дусгалсан өрөө гарах асуудлын энэ залт нь бол зайлшгүй гарах хэрэгтэй. Энэ олон оронд ийм байгаа. Бид нар энийг хатуу бариад байж чадахгүй. Тэгэхээр амьдралд нийцүүлсэн ийм зүйлийг бас оруулаач гэж оруулж байгаа энэ зүйл нь бол дэмжих ёстой. Тэгээ алхмыг шаашлаа метрээр хэмжих асуудал нь бол зөв байхаа. Энэ бол Монгол улсын стандартын хувьд бусад хуулиар бол метрээр хэмжиж байгаа учраас метр шилжүүлэх зүйтэй байх гэж бодож байна. Хилцүүлгийн явцд энийг шийдэд явах болох. Хоёрдоор асуулт нь бол тамхины хууль бус 8 бол үнэхээр бий болсон шүү дээ. Байдлаг дарга сайн нэг өгөөсгөл хэлээ тийм байхгүй. Сая Бөмбөр зах Наран туул гэдэг энэ чулуун нэвтрүүлгээр явж байхад тэнд худалдаа эрхлэгч байгаа энэ бизнес эрхлэгч хүмүүс ярьж байлаа шүү дээ. Тамхины хууль бас 8 бий болцоо. Дотор үзүүлээ гадаа машины араас авч өгдөг. 8 хийдэг юм тогтол юмнууд гарсан байна гэдэг. Тэгэхээр энэ чинь хуулийнхаа энэ одоо болохгүй байгаа амьдралд нийцэхгүй байгаа зүйлүүдийг бид нар засаад явж байгаа нь зүйтэй гэж бодож байгаа. Тийм учраас би энд байгаа энэ ажлын хэсгээс энэ талар манай хяналтын байгууллага цагдаагийн байгууллагад мэдээлэл байна уу? Ер нь хууль бус 8-тай тамхины хууль бус 8-аа хэр хэдэн хувь өсөж байна аа? Энийн одоо өсөлттэй тэмцэж байгаа ямар арга хэлбэрүүд байна гэдэг бас асуумор байна. Энэ талын тооцоо судалгаа байна уу? Ер нь бол энэ чиглэлийн бас мэдээ статистикийг гаргаж өгөөч гэж өсөж байна аа. За байнгын орон дарга тамхи татдаг гэсээр байгаад гаргачлаа шүү дээ. Одоо тэгээ хэн хариулах юм? Байнгын хорооноос нь тамхи татдаггүй юм байна. Бацогтыг байхгүй бол хэн оролдгий? За ажлын хэсэгт гайлын хууль шахуулах худалдаа хөнгөвчлөх газрын дарга байгаа юм байна. Тамхины хууль гарахаар хууль ус худалдаа өсөөд байгаа мó та нар мэдчихэж байгаа юм байна уу? Та нар чинь хариуцах хэрэгтэй болсод юм байна шүү дээ. Гэхдээ яг тэр хууль ус худалдаа өсөж байгаа гэсэн зүйл бол манад тийм судалгаа юм мэд байхгүй. Өсөөгөө өсөөгөө. Мэдхгүй. Чи чинь тэр ажлыг хийх хэрэгтэй юм шүү дээ. Мэдхгүй гэж сууж байна. Хууль бус худалдаа гэдэг би дотооддоо худалдахыг гэж ойлгож байна. Тэгээ би энэ дээр зүгээр өөрийнхөө санал хэлж болохгүй гэж ойлгож байна. Зүгээр яг гадаад худалдааны хувьд бол тийм хууль бус худалдаа байхгүй. Тамхины импорттой холбоотой зөрчил байхгүй. Гарсан зүйл байхгүй. Гайлаар хууль бус худалдаа нэвтрдэггүй. Гайлаар тамхиг хууль бусаар нэвтрүүлсэн тохиолдол байхгүй. А дотооддоо олж байгаа худалдааг бол та нар хариуцахгүй юм. Хариуцахгүй мэдхгүй. За мэрэгжлийн анализ цагдаа ер нь байхгүй энэ цаг дотор гэж байна. Баярсаахан гэж шүү.